Надад өгч. А дүрлээ өчө шаваад цааш хүмүүс. Энэ яг Монголоо. Ажлын хамгийн сүүлийн өдөр би. Одоо бороо ороод байна. За, энэ манай байрны эзэн. Өнөөдөр шоудах гэж байгаа шүү. Хорхны чулуунд явж байна. Гоц нь орох юм байна. Тэрүүр орох уу? Ингээ госч л та. Хорхны чулуу чи яг энэ л. Ийм мах авсан. Цол мах нь. За, энэ болохоор ястай мах нь. За, өнөөдөр хорхыг хийж идэх гэж бэлтэж байна. За, энэ 1 кг мах нь 43,750. Ясна нь 2 кг тий. За, нэг ийм мах байна. Энэ гэхдээ айгуу гоё амттай байна. За, ногоо юм болсон шүү. Миний найзууд л ирсэн. Найзгаа хорхоо хэдүүллээ. Яг хөө чулуун сайн халаагүй л байна л та. Чулуун бүр улаас чийж юу яд юм байл да. Нөгөө нэг хярвасны үнэр нь үнэртэй юм. Энд тэгэхгүй л байна л та. Тэгвэл нэг нь хоорчих юм уу? Нэг нь ингэж хийгээд ингэхдээ чулуун сайн халаагүй болохоос гоё яахгүй л. Огонстой улаассан чулуу юу бол гоё яахгүй. Даанч тэгсэнгүй. Яа, бас нэг жоохон түлээл ах шиг байна хөрх юм. Үнэрт чинь. Айл амтлагч амтлагч хамаагүй сайхан хэрэгжилж байна. Оо, хэдүүлээ гэхдээ ёстой юм буудал муудал биш ийм газар байсан яа бас. Би ингээ хоол хийхээр надад бас нөгөө ийм өнгө мөнгийг хараад өнөр мөнөр нь бас өнөртгөр гоё. Гоё тий. Жампон байлаа. Ер нь нэг жоохон нервтэй л хүмүүс байл шүү ер нь вьетнамчууд чи. Монголчуудад нөгөө цуснд нь нэг юм морь унах юм байд, тэднэрт бол ёстой мотоцикл. Сүнхий кабан гэдэг те. Чи гүүгээл энийг авъя, тэрийг авъя гэж. Бүшижээ гэж. Сайн уу? Махан амар жижиг байна. Яа, ярцаадын ясан зүг бомба. Э, хоёлаа энэ энийг хуваагаад хэрэглэжээж. Хэдэн өнгөрцөө тавьч. Чай 먹겠습니다. О, наадах чинь биш, энэ нь. Энэ шүтээ зөндөө явсан байна тий. Наад чи өглөө гоё шүү. Өнөр явсан байна тий. Хаад гэхдээ дөрөв өдөр амар гоё шүү хөлөөлөө. А дүрлээ өчө шаваад цааш хүмүүс. За. Мөн дөө. За. Яг гурлах юм. Ахангүй биш. Удаа байхгүй юу? Дутаа ба. Хүмүүлийг махан тойлоо гэж хэлсэн. Хүмүүл гэдэг юм уу? Маа. Хүмүүл. Маа. Аа. Би шүшиг гэр бүлч гэдэг. Аа, надад өгч. Одоо өчнөө гоё хийж байгаа шүү дээ. Тэш. Хизээж ингэж идэхгүй. Нэг нагуулаач. Энэ гоё амттай юм биш. Гоё нөө. Гоё амттай юм. За, яг багтаа болоод идээд үзчих. Би сая нэлээд том тавгны уд суусан чи яа хоос орчгүй.